Сайн байцгаана уу? Trailer House угаас мэдчилж байна. Puff Daddy, P Diddy, Diddy гэсэн олон нэршлэрийн алдартай American rapper, producer, businessman Sean Combs-ийн хүний найма бэлгийн хүчир хилтэй холбоотой хэргийн талаар дэлхийд даяараа шуугиж байгаатай холбоотойгоор хөрөнгө мөнгөтэй, эрх мэдэлтэй хүмүүсийн зохион байгуулалтдаг мөн оролцдог нууц хаалттай арга хэмжээ, секс үйлчлэг зэргийн талаар өгүүлсэн хоёр кино гэнэ талаар төрөхээр бэлдлээ. Ингээд өнөөдөр хүргэх ихний кино бол Naomi Aki, Channing Tatum нарын гол дуртан тоглосон 2024 оны Blink Twice хэмээх кино. Хүмүүс боддог мөн зөөх чийдэг ажилтай Frida хэмээх гол дүрийн бүсгүй найз Jessie-хээ хамт нэгэн тусгай үйлчлэгний арга хэмжээнд ажиллах үеэрээ дүрсгүүтэн даашинз өмсөж зочдын дунд орж технологийн салбарын тэр бүмтэн Slater King-тэй санамсаргүй байдлаар танилцах бөгөөд тэрхүү тэр бүмтэн хоёр бүсгүйг өөрийнхөө хоёр дотны хүмүүстэй мөн танилцуулдаг. Slater King гэх энэхүү эрхэм томоохон үйлчлэгүүд зохион байгуулалтаар алдартай ба өөрийнхөө өнгөрсөнд хийжсэн муу мухай үйлдэлээсээ болж олон нийтээс уучлалт гуйж, өөрийнхөө байгуулсан компанийнхаа гүйцэтгэл захирлын албан тушаалаас бууж, өөр хүнд шилжүүлэн, хувийн арал худалдаж аваад тэндээ амьдарч, бие сэтгэлийн эмчилгээ сувилгаа хийлгэж шинэ хүн болж байгаа нэгэн ажээ. Тэгээд тэр Frida Jess хоёрыг өөрийнхөө хувийн аралд урьж, хоёр бүсгүй тэр бүмтний найзуудын хамт хувийн онгоц орно түүний арал руу нисэн. Ингээд зүв зүгээр явж байгаа тэр бүмтний аралд хүрээд ирсэн бүсгүүчүүд маань болж байгаа үйл явдалд итгэж ядан баярлах болно. Тэд нэг тэнд явж очиход Slater-ийн туслах Stacy гар утсыг нь хурааж авдаг. Slater-ийн хувийн арал дээр түүний сайн найзууд, бизнесийн хамтрагчид болох гэрэл зурагч Vic, Slater-ийн хувийн тоглоуч Cody, DJ Tom, дөнгөж сургуулаа төгссөн Lucas хэмээх залуу, мөн 3 эмэгтэй болох телевиз реалити шоуны од Sara, аппликейшн хөгжүүлэгч Camila, уулч хар тамхич Heather нар ирсэн байх болно. Арал дээр ирсэн бүсгүүчүүдийг тансаг өрөөнүүдэд байрлуулж, үнтэй гоо сайхны бүтээгдэхүүн үнэртэн бүхий бэлгийн багцуд бэлгэлж, мөн чадварлаг тоглоуч Cody-гийн бэлтгэсэн дээд зэрэглийн хоол унд коктейлуудаар дайлж, цайлахаас гадна тэдэнд хар тамхи мансууруулах бодисч өгдөг. Мөн 5 бүсгүүд яг ижилхэн хувцас хонор бэлдсэн байдаг. Тэрхүү арал дээр ажиллаж байгаа нутгийн хүмүүс бүгд могоон шивээстэй байх ба Frida яг тийм шивээстэй хөгшин үйлчлэгчтэй таарч тэр хөгшин эмэгтэй түүнийг улаан туулаа хэмээн дууддаг. Мөн тэрхүү эмэгтэй үйлчлэгч үргэлжил могоо алж гуталж байгааг тэд анзаардаг. Гол дүрийн бүсгүй Frida маань Slater-ийн анхаарлыг өөртөө татахын тулд Sara та өрсөлдөх болно. Ингээд өдөр бүр бүгд хамтдаа оройн зог барьсны дараагаар мансууруулах бод сэргэлж яг ийм байдлаар олон өдөр хоног урсан өнгөрнө. Энэ хооронд Frida, Jessie хоёр хаана хизээ юу хийснэ мэдхээ байж ойд урсамжийнхаа зарим нэг хэсгийг алдах болно. Дараа нь Slater-ийн эмч Rich арал дээр ирэх бөгөөд Slater-ийн туслахаас улаан бэлгэний ут хүлээж авдаг. Нэгэн шүн бүгд элдвийн юм хэргэлж наргаж цэнгэж байх үед Jess могоо татгуулж дараа нь Frida-д энэ газар нэг л эвгүй байна. Гэртэ хармаар байна гэж хэлэхэд Frida хинч тоодгоо намайг анхудаа хүн тоож анзаарч анхаарч байгаа энэ үед жаахан тэсчгэлтэй би чамаас гой хэмээн найзаасаа хүсдэг. Маргааш нь Frida баахан ижлэхэн улаан бэлгэний уттаа өрөө олох болно. Тэнд өнөөх өгшин үйлчлэгч эмэгтэйтэй таарч түүний өгсөн шилтэй шингэнийг согтууруулах ундаа гэж бодон аваа дуутал ногоон хор байдаг. Тэгэд ирчүүдийг загсанд явсан хойгоор бүсгүүчүүд үлдэж энэ үеэр тэдний дунд Jess байхгүй байгааг Frida анзаарч түүний хаан байгааг асуухад нөгөө 3 бүсгүй түүний хиний тухай яриад байгааг ойлгодоггүй. Дараа нь тэрээр Jessie гэрч хайж явахдаа өрөөнийхөө толны ардаас тоглож Cody-гийн алга болсон хутгийг олох ба Sara түн дээр ирж юу болоод байгааг асууж ярилцах үеэр тэдний ойд урсамж арчигдаж зарим өдөр юу болсныг мартаж огт санахгүй байгаа талаараа ярилцаж Frida-гийн хүмсэн доогоор үргэлж шороо болчихсон байдгаа хэлэхэд Sara мөн гар нь хөхөрснийг харуулдаг. Хоёр бүсгүй ярилцаж байгаад өөрсдөө Slater-ийн танилуд биш. 5 бүсгүй огт танихгүй иргэдтэй хамт энэ арал дээр ирсэн гэдгээ ойлгоцох болно. Энэ хэсгээс эхлээд киноны үйл явдлын гол зангилаа тайлагдах тул үзэх хэсгээ та өөрөө шийдээрэй. Тэгэд өнөөх дүүрэн улаан бэлгэний удаа өрөөнд орж ирч ууданд Desideria хэмээх зөвхөн энэ арал дээр ургадаг цэцгээр хийсэн сүрчиг байгааг олж тэрхүү цэцэг нь хүний ойд урсамжийг устгах онцгой чадалтай ургамал болохыг олж мэдж өөрсдөө арал дээр ирснээсээ хойш Минхүү цэцэгтэй сүрчиг түрхэж, коктейл ууж, хоол идэж байсна санддаг. Тэгэд Frida Sara-д найз Jess-н могоон тазуулсныхаа дараа алга болсон. Харин би үүнийг угаад зарим ямиг санддаг болсон гэж хэлээд ерөндөг байх магадлалтай гэж Sara-д могоон хор уулгадаг. Дараа нь үлдсэн хоёр бүсгүй болох Camila Heather нарын ойд урсамжийг сэргийхийн тулд могоон хорыг тэдэнд текила хэмээн итгүүлж уулгадаг ба Slater-ийн туслах Stacy-д ч мөн уулгана. Ирчүүдийг загаснаас ирж байгааг дуулаад Frida Slater-ийн өрөөнд нууцаар орж буу юм болж байж гар утснуудаа олж авдагч утснууд ямарч цэнэггүй
Зинэгтэй нь ямар ч сүлжээгүй байдаг. Мөн Слейтер тэрхүү арал дээр төрөл бүрийн баян иргэд эмэгтэйчүүдийг урьж авчран хүмүүсийг хүчирхийлүүлдгийг гэрчлэх маш олон гэрэл зургуудыг Фрида олдог. Сара Чанг орилж Фридад дохио өгнө. Слейтерийг өрөөндөө орж ирэх үед Фрида ширээн дор нь амжиж нуугдах бөгөөд яг тэр үед түүний ойд дурсамж эргэн сэргэж тэрээр шүн бүр иргэдэд хүчндүүлж байснаа санах болно. Мөн найз Джейс нь могоо татгуулж бүгдийг төрүүлж сансан учраас иргэд найзыг нь хороосныг ч Фрида эргэн сандаг. Тэгээд хоёр бүсгүй Камила Хейзер хоёрын ойд дурсамж сэрэгдэл юу ч болоогүй мэдчихвэлээс өөр аргагүй болдог ба тэр үдэш Камила Хейзер хоёрын ойд дурсамж сэргэж Камила Томиг хутгалж хөнөөх бол Хейзер Слейтерийн бие хамгаалагч Стэнд буудуулж өгөхөөс өмнө Викиг бараг үхтэл нь зодддог. Дараа нь Стэн Фридаг хөөж гүцээд буудах гэж байтал Сара гарчир Стэнийг чулуугаар цохиж хөнөн. Ирчүүд байшинд орж нуугдах бөгөөд Слейтер Камилагийн хоолон дээр гişгснэр амьсгал нь боогдсон өгөх болно. Стейси Фрида татарч ирчүүдийн энэ арал дээр хийдэг зүйлсийг тоохгүй байхыг илүү зүтдгээ хэлэхэд Фрида түүнийг хутглан хороодог бол харин Сара Стэний буугаар тогооч кодыг буудан хөнөөдөг. Ингээд шийдсэн хоёр бүсгүй хүчирхийлэгчдээс хариугаа авахар байшин руу явна. Лукас хаалгыг нээх үедээ Сарад буудуулж өгөх бол Слейтер Фридаг барьж авдаг. Фридагийн ой ухаан ахин нэмж сэргэж өөртөө нэгэн цоошин зүйлийг олж нээх бөгөөд тэрээр жилийн өмнө энэ арал дээр ирж ирчүүдэд хүчирхийлүүлж гэрэл зурагчин Викийн чихчи хурууг тас хазаж мөн толгойдоо гэмтэл авч соривтой болж байснаа санах бөгөөд хөгшин үйлчлэг чимэгтэй түүнийг таньж улаан туулаа гэж дуудаж байсны учраас ийхүү тайлагдах болно. Тэрээр жилийн өмнө улаан туулаа зорсон хүмсны будагтай байхдаа энд ирж байснаа сандаг. Слейтер олон нийтэд хандан уучлалт гуйсандаа хөх инээд нь хурч. Уучлал гэж хизээч байдаггүй. Зөвхөн мартан л гэж байдаг хэмээн Фридад ярих болно. Тэгээд дараа нь Сарагийн араас хөөж түүнийг хүлэн чирж авчраад хоолог нь хэрчих гэж байгаад гинт болж Викэс наад нүүр чи яачиха бай хэмээн асууна. Үүний учир нь Слейтер Сараг хөөх гэд явчихсан хойгуур Фрида түүний вейпэнд ой дурсамж устгадаг сүрчиг хийсэн байх ба сүрчгийн нөлөөгөөр Слейтер өмнө болсон үйл явдлыг мартаж баахан хүмүүсийн цогцсыг хараад шоконд орж халтарч унахдаа гал тавиад ахин халтарч унахдаа толгоогоо цохиж ухаан алдан унана. Хоёр бүсгүй шатаж байгаа байшинд Викиг тэр чигт нь үлдээж Фрида Слейтерийг чирж гаргадаг. Ухаангүй Слейтерийг тэмрэн суух Фридагаас Сара чи юу хийж байгаагаа сайн мэдэж байгаа эц хэмээн асуув. Киноны төгсгөлд нэгэн томоохон арга хэмжээндээр Рич шимж Слейтертэй ирж мэд мэдэх үеэрээ түүнийг өмнөхөөсөө өөр болсон байгааг анзаардаг. Тэгтэл Слейтерийн ширээнд хамцууж байсан нэгэн бүсгүй Слейтерийг өөрийнхөө үгээр удирдах бөгөөд Рич түүнээс бид танилуд билүү гэж асуухад тэр бүсгүй өмнөхөөсөө октоор болсон Фрида байх ба Ричд бид бибинээ маш сайн таньд хэмээн хэлнэ. Өмнө нь арал дээр бүсгүй хүчирхийлж байсан тодорхой Рич шимж Фрида харсандаа айх гайхах зэрэгцээд түүнээс өтер түргэн холдон явдаг. Өнгөрсөн хугацаанд Фрида Слейтер дүнөх мартуулдаг үйлчлэгээтэй цэцэг бүхий вейпиг татуулж өөрийнхөө үгээр байлгаж ирсэн тодорхой болж тэрч бүхэл Слейтертэй гэрлэн хадагтай кинг болж олон тэрбумын үнэлгээтэй түүний компани гүйцэтгэх захирал болон хувирсан байх болно. Киноны талаарх сонирхолтой баримтуудыг дурдъя. Энэхүү кинон жүжигчин Зои Кравицын зохиолыг нь бичиж мөн өөрөө найруулсан анхны бүтээл бөгөөд тэрээр Америкийн алдарт рок дуучин Лени Кравиц, жүжигчин Лайза Бонет нарын охин билээ. Харин киноны гол дүр тоглосон жүжигчин Ченнинг Тейтум найруулагч Зои Кравицын сүт залуу. Зои Кравиц анх энэхүү киноны зохиолоо Pussy Island гэсэн нэрэнд ор бичиж эхлүүлж байжээ. Гэвч Америкийн кино үйлдвэрлэлийн албанаас эсэргүүцсэн учраас нэрийг нь Blink Twice болгон өөрчилсөн бөгөөд нүдээ хоёр удаа анивчиж аюултай хэмээн анхааруулаарай гэсэн утгатай энэ үгийг гол дүр Фрида Слейтерийн хувийн эмчтэй анх уулзахдаа хэлдэг хэсэг киноныханд гардаг. Blink Twice киноны зураг авалт Мексикийн Юкатан болон Квинтана Руу мужуудад явагдсан байна. Уг киноны 20 сая ам долларын өртгөөр хийгдэж 46 сая ам долларын ашиг орлого олцоход байгаагаас гадна мөн үзэгч шүүмжлэгчдээс эерэг үнэлгээ аваад байгаа юм а. Өнөөдөр та бүхэндээ бачуудын 6 зингл хаалттай үжлэг гэсэн сэдвийн хүрээнд Blink Twice юм их кино хүрглээ. 7 хоногийн сүүлээр мөн иймэрхүү сэдвтэй өөр нэгэн киног хүрэх болно. Таалагдсан бол та манай сонгогч та нэг дээрээ хүлээ авч үзсэн баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Дур баяртай.